Монгол Булчтын малчин компани энэ аврын сүлийн хямдрал агуулах чөлөөлөх худалдаагаа зарлалаа. 75 литрийн хөлтөөгч 1 сая 850 мянган төгрөнөөс хямдраад 1 сая төгрөг. 80 литрийн хөлтөөгч 1 сая 50 мянган төгрөнөөс хямдраад 800 мянган төгрөг болж хямдарсан байна. Барааны тоо хязгаартай тул та бүхэн яараарай. Хот болон хөдөөр нутгийн унаанд үнгүй хүргүүлээд аваарай. Захиалга өгөх хөтөлбөр 98.31.15, 75.31.15 Малчин компани.